За сайн байцгаана уу? Дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа. За энэ удаа би подкастаараа бас нэг чухал сэдвийн талаар ярихаар. За яг одоо энэ цаг мөчид Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод одоо суугаа зочинтойгоо холбогдоод байна. За тэгээ Facebook-ийнх нь нэрээр нь би хэлмээр байна. Номи төр мөнх гэсэн Facebook-тэй юм. Та эмгтээтэй бид нар холбогдоод байна. За одоо Улаанбаатарт орой болж байгаа учраас орой минь төргийа. За баярлаа. Танаа ч бас орой болж байгаа гэдэгтэй тий. Энд одоо жоохон бүргэл болох гээд байж чинь. Бүргэл болох гээд. Тий, одоо оройны 6 цаг болох гээд тий. За тэгвэл үчи минь. За баярлалаа. А за тэгээ хоёулаа эхлээд бүр нэг сайн танилцсан анх удаага би бас ингээд нөө холбогдчихээ онлайнаар ингээ холбогдчихээ. А тэгээ өөрөө тань болохоор би нөгөө таны Facebook тэн дээр одоо коммент бичсэн, постлсан зүйлүүдээс ингээ хараад өөрөө чинь одоо өөрийнхөө подкастэнд бол зайшгүй оруулах хэрэгтэй хүний нэг юм байна гэж одоо ойлгоод энэ урилгыг ингээ явуулсан байгаа. Тэгээ урилгын маань хүлээн авч өөрийнхөө амьдралын алтан цаг хормосоос миний подкастыг сонсдог улсуудад зориулж агаад бас баярлаа гэдгийг хэлмээр байна. Харин тийм би бас өөрийн чинь нэг саналыг аваад маш их шоконд орсон л тоо. Тийм тэгээд маш их баярлсан бас. Тэгээд санал явуулсан маш их баярлалаа. Positive Mongolians-ыг одоо блогийн ч үздэг, подкастын ч сонсдог. Тэгээд дөлгөөний нөгөө бас аюул олон онлайн зөвлөгөөнүүдийг бас их хардаг. Тэгээд та хоёрыг аюул хүндэлж хүндэтгэж явдаг болохоор аюул бахархалтайгаар өөртөө их одоо хөөх ямар сайн юм бэ намайг ингэ урддаг гэж бодож тэгээд баяртайгаар орж байгаа. За баярлалаа. Тэгээд за тэгэхээр хоёлаас нэг жоохон эзэг хугацаанд бас танилцъя гэж бодож байна. За тэгээд хаана одоо ямар ажил эрхэлдэгөө, за тэгээд бас хин гэж одоо те альбиосны нэр нь хин гэдгөө те а тэрнээсээ эхлэе гэж бодож байна. За намайг Төр Мөнхийн Намын Цул гэдэг. Тэгээд би бол ерөнхийдөө санхүү эдийн засгийн дээд сургуулийг төгссөн. Эдийн засагч мэрэгчлэлтэй хүнэлтэд уугнал. Тэгээд сүүлийн одоо нэг 5 жилийн хугацаанд урлагийн продюсер гэдэг ажлыг сонирхлоороо гэх юм уу, дадвар хүсэл сонирхлоороо хийхийг оролдоод явж байгаа. Тэр дотор бол нэг сүүлийн 3 жил нь бол кино рол нэгсэн чон гүнзгий орох гэдэл байна. Одоо яг альбиосны ажил гэвэл NU Producing гэдэг одоо нэг хувийн producing-ийн компанитай. Тэрний өмнө болохоо би нэг Хүлээгүү Pictures гэдэг кино компани producer-аар ажиллаж байсан. Одоогийн байдлаар яг альбиосоор Оронтооны бас одоо нэг Крит маягаар ажилладаг штэ уран бүтээл шинжилгээ тий. Тэмэрхүү маягаар болоод яг Оронтооны байсангаа бол болоод одоо нэг NU гэдэг өөрийнхөө продюсингийн компани ажлыг үргэлжлүүлээд явж байгаа. Тийм л хүн байна та. Тэгэхээр кино продюсерийн чиглэлээр одоо ер нь бол үйл ажиллагаа төлхөө явуулж байна тий. Тийм тэгж байгаа. Урд нь яг 5 жилийн хугацаанд урлагийн продюсер гэдэг одоо продюсингийн ажил бол манад айгүй 5-6 жилийн өмнө бол нэлээд юу байсан шүү дээ. Чи хочир тутагталтай байсан. Тийм ойлголт бол айгүй тийм муухан байсан шүү дээ тий. Тийм муухан байсан. Тэгээд тэр үед болохоор яг манай аав Төр Мөнх гэж цохолч хүн байдаг. Кино найруулагч цохолч хүн байдаг. Тэгээд аавтайгаа нийлээ цохон дээр суусан яллаа гэд цомог анх продюсерлж гаргасан юм. Яг одоо би тааж гаргасан юм маань болохоор анхных нь. Тэгээд цохон дээр суусан яллаа гэд тийм концепт цомог гаргачаад тэрнийхээ тоглолтыг хийчээ. Тэгээд тэрний дараа болохоор Магнул нэгэд одоо хүмүүсд нэлээд мэддэг болсон нэг артист байгаа. Одоо нөгөө өөрөө хөгжмө зохиогоод, өөрөө шүлгээ зохиогоод, өөрөө дуулдаг одоо songwriter singer гэдэг штэ тий. Тийм хүн ба, тийм залуу байгаа. Тэрнтэй шууд үргэлжлүүлээд бас одоо артист producer гэдэг утгаараа явсан. Одоо л яг битэр артист producer гэдгээр явдгийн. Тэгээд яг нэг хоёр артист одоо дуу хөгжим тал руугаа гэх юм уу та тий тэгж явж байгаа. Тэгээд бүр илүү сонирхолтой байсан учраас кино руу л орчод байж байгаа юм л та.
За ер нь бол энэ кино урлаг гэдэг энэ гайхалтай энэ ертөнц рүү бол өөрийнхөө амьдралыг бол эргэлт буцалтгүйгээр бол холбохоор шийдсэн юм байна шүү дээ, тий? Харин тэгэл байгаа одоо яана. Хаашдад гэхдээ яах юм байна те. Гэхдээ бол одоогор бол яг тийм бодол хүсэл зоригтой л явж байна. За тэгэд энэ ертөнц рүү энэ том одоо энэ кино ертөнц гэсэн хязгаар нь мэдгэдэггүй энэ ертөнц рүү ороход ер нь яг юу нөлөөлчихвөө? Мэдээж бас кино бол нөлөөсөн л байгаа хэл та те. Тий. Уу тэгэл ер нь л кино л нөлөөсөн л тоо. Би нөгөө нэг яг хаа би төрүүлжс манай аав цохолж кино найруулсан байдаг гэ те. Тэгээ 98 онд одоо нохоо орн гэж киног хийчихсэн. Тэгэхэд би жоох байсан л тоо. Тэгэл ер нь тэр үед яг нэг кино үзэх насан дээр очсон байсан. Одоо 16-7 өрцсөн байсан байна л тоо. Тэгээ тэр үед л нөгөө маш их кино үзүүлдэг байсан манай аав. Тэр бол эгөөх нөлөөлсөн. Одоо ингээд шилдэг, дэлхийн шилдэг найруулагч нар одоо Хичкокийн кинонууд байна, Бундвелийн кинонууд байна тий. Тэр эгөөх тийм кино надад үзүүлдэг байсан. Өөрөө яг тийм хоббитэй. Тэгээд яг тэр нэг юм шилжилтийн насны тэр нэг хүний одоо нэг өөрийгөө олох нэг үе яг штэ тий. Нэг олохч яах вэ? Одоо тэр нэг өсвөр наснаасаа нэг арай нэг ухаадчих үеч гэх юм уу тий. Тэр аюух кино үзүүлдэг байсан, үздэг байсан. Тэр надад аюух нөлөөлсөн. Тэгээд би сэтгүүлч болно гэж явж ирсэна. Тэгэл яг үе эдийн засаг энтер гэж явж байгаа л яг сүүлд нь бол яалтчгүй л нэг юм хүний чинь нэг юм сонир сэтгэлийн нэг одоо юг дуудлага гэх юм уу тий. Алтчгүй л нэг тийш орчмоор санагдаад тэг тийм л юм байт юм бэлээ. Тэг надад бол манай аав их нөлөөлсөн гэж боддгийн. Тэгээд мэдээж мундаг найруулагч нар мундаг кинонууд бүгд л нөлөөсөн л тоо. Одоо ингээд эргээд харахад яг энэ шийдвэр зөксөхөд хамгийн их нөлөөсөн үргэлж тархинд ингээд нэг бодогдож явдаг үе үе зүхс ингээд орж ирдэг киног хэрвээ нэрлэчихийг үл ямар кино хэлэх вэ? За миний одоо бүр ингээд байж байгаа л нэг үздэг кино бол Тарковскийн The Mirror тас кино гэдэг те тэр кино миний хувьд бол аягүй гүнзгийтлүүлтэйсэн одоо ингээд тарин дахин үзэхэд эцэж чуддгүй бас Solaris байна те бас нэг кино гэдэг нь болохоор Eternal Sunshine of Spotless Mind гэж кино байдаг Jim Carrey-ийн тэр нь бас их дуртай ингээд байн бодогдоод байдаг ч юм уу те тэгээд өвчө зөндөл байна л да а ер нь бол хамгийн хүчтэй нь бол Circle Mirror юм байна аа Тэгэхээр нэг кино урлаг гэдэг чинь ерөөсөө нэг ингээд сэтгэлд үлдчих юм бол тэр хүний амьдралыг үзэх үзэл заа тэгээд дээрэс нь ингээд бүх хүмүүс өөрчлөө хайчдаг. Энэ талаар надад ийм агуу урлаг юм болов уу гэж надад бодогдтий. Тий, тий, яг гоо. Өөрчлөхөөс гадна бас нэг ийм юм надад анзаргатад бай тээ. За. Одоо ингээд 18-нд үзэх нэг киног. Яг л нэг киног л үзээд байгаа тий. 18-нд үзэх, 20 гараад үзэх, 30 гараад үзэх. Одоо тийм үзэж байгаа насны үечлэл нь шүү дээ. Аа, мундаг кинонууд бол үзэх болгонд шинээр ингээд нэгдэт байт юм лээ. Одоо нэг хүн нь хөвчөөд байгаа шүү дээ тий. Тэгэнгүүт нөгөө нэг урд нь юрээсээ олж хараагүй юмыг одоо нөгөө нэг тэр хүний нас яваад өөрийнх нь хөвчөж байгаа хөвчлийн хэмжээгээр тахиж олж ухаж ингэж гаргааддаг одоо нэг уурхай шиг тий байдаг юм болоо гэж боддог. Тэгэхээр бас та яг шилдэг кинонуудыг дахин дахин үзэх тусам л одоо ингэж химиг олж аваад ингэж идэхтэл их гол нь өгдөг юм болоо гэж би бас бодод тий. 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 Тэгэхээр кино үзэхдээ ер нь яг юуг нь голчилж хараад үзээд байна уу? Тэр зохиолын байна уу? Зохиолын цаадлыг хэлэх гэсэн санааг нь одоо түлхүү ингэж харж үзээд байна. Эсвэл жүжигчдийн тоглолт уу, эсвэл найруулагчийн тэр найруулга уу, алийн түлхүүг хараад идэх юм шиг байна. За одоо нөгөө нэг жоохон кино мэнө хийх гээл оролдоод ялангуяа эсвэл жоохон цохол оролдоод байгаа болохоор цохол талыг бол айгүй их анзаард болсон. За. Тийм, цохолыг бол айгүй хардаг болсон. Аа тэгээд нөгөө нэг ингэж кино үзэхээр хөтлөөд яваад идэх штеп. Үйл явдал үйл явдал нь ингээл уйдахгүй ингээд хөтлөж яваад байгаа. Зарим нь аягүй урт киноч энэ 2 цаг харан кино байхад л үзэл идэг. Дундаас гарах. Одоо баг за нэг
найл орчмоор ах ам цангаа тахыг гэлээ. Тэгэхч зав байхгүй бүр ингээд дотор нь орчдөг штэ тий. Тэр яаж тэгж хийгээд ийн гэдгийг бас их анзаардаг болсон. Тэг мэдээж жүжигчний тоглолт бол угсаа жүжигчний тоглолт их муу байл угсаа хүнийг нөгөө гаргацдаг штэ тий. Үзэж байгаа юмнаас тэгэхээр бас жүжигчтэй тоглолт бас их чухал л та. Гэтэ ер нь сүүлийн үед бол цохол их харж байна. Аа урд нь болохоор би ийм байсан юм лээ. Одоо яг нэг цохол мохол гэж сонирхдаг болохоос өмнө зураглал их хаалт байсан. Аа. Тийм. Оператори ажлыг. Оператори ажлыг аюу хаалт байсан. Аа. Тэгээд одоо л яг ер нь тэгэл нөгөө кино руу орж байгаа гэдэг утгаар бол бүгдийг л хараад байна шүү дээ. Аа. Хүмүүсүүдийг бол киноны юуг нь олж хараасаа илүү яадаг бол гэж би бодход бол нөгөө үснэ таараа ингээд бодготоод идэх шүү дээ, тийм. Аа. Эсвэл асуулт үлдээд идэг. Тэр нь маш их нөлөөлдөг болов гэж бодд тий. Тэр бол найруулга яриад байна л та тий. Тэр асуулт үлдээгээд ингээд үргэлж бодогдуулаад байна гэдэг чил тий нэг найруулга хичээл ажил яваадах шиг. Ажил яваад байгаа тий яг гоо. За тэгэхээр одоо сүүлийн үед бол кино зохиол дээр ингээд нэлээд ажиллаж байна гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо яг ямар кино зохиол дээр ажиллаж байна? Хэрвээ нууц биш бол одоо хийж байгаа яг кино уран бүтээлээс нэг жохон хуваалцахгүй. Тий, одоо бид нэр одоо бараг жил төрөө жилийн 3 сард эхэлсэн нэг кино төсөл. Тэгээ тэр болохоор үлгэрийн кино, үлгэрийн фантастик талын кино. Тэгээд яг жохон том прожект эхлүүлсэн. Тэгээд одоо яг энэ зундаа бид нар зураг авах гэж байгаа. Тэгээд тэрний ха зохиол, тэгээд зураачийн ажил маш ихтэй. Ягаад гэвэл нөгөө түүхэн кино бол бас ингээл бид нар чинь түүхэн одоо яг хэдэн оны үед болсон эсвэл одоо хүн үгийн үе ч гэдэг юм уу одоо ингээд нөгөө цаг үеэр нь зураачийн ажил гарах гэхлээр яг тухайн үеийг нь судалгааг нь хийгээд тэрэн дээр нь үнэлсэн зураачийн ажил гардаг штеп. Нөгөө манайх үлгэрийн дээрсэн жоохон фантастик талтай учраас маш их одоо фантастик хамгийн дураараа одоо юу яаж ургуулсан бодож хийх бололцоотой нэг тийм төсөл байгаа юм л та. Тэрэн дээр л нэлээд ажилласан. Тэгээ зохиол дээрээ ч гэсэн үлгэрийн одоо хүүхдүүд манай хүүхдүүд гадны л маарвал нэл кино их үзэх юм шүү дээ тийм. Тийм тэрийг л яг хуу нэг үндэсний бас нэг баатар гаргаад ирчих юмсан гэсэн хүсэл бол байгаа. Тэгэл тэрэн дээр хүсэл яваад. Тийм тэр ажил дээр л ерөнхийдөө би продюсерээр орсон. Аа зохиол дээр бол баг зэрэг тусалсан. Яг гардан бол зохиолоо бол бичээгүй. Аа зохиолын санал бол орж ирсэн байгаа. Тэгэл тэрийг бодоол явчихаа. За тэгвэл одоо тун удахгүй манай Монгол хүүхдүүд мань өөрсдийн гэсэн бас нэг үндэсний баатартай болох юм байна тий. Тэр айгүй хэрэгтэй санагдсан шүү надад нэрээ. Харин тий. Тий. Тий, тэрийг л одоо эхэл бодож, нэлээд л удаан бодож байгаа л тэгээ эхлүүлсэн. Нэлээд урт ажил болох байх. Гарахын үед бол нэлээд 19 онд гэж бид нар төлөвлөсөн байгаа. 19 онд дундуур ч юм уу гэж төлөвлөж байгаа. Тэгээ яг одоо Марвлын одоо ингээд ер нь хүүхдүүд чинь хүүхдүүч гэлгүй бүгд л том хүмүүсүүд нөгөө нэг юм эд шидэнд их дуртай байт юм байна. Тэгэх нэгэн судалгаа хийж үзсэн. Тэгэхэд манайх нь нөгөө хүүхдүүд Spider-Man-ийн хувц өмсчөл хан дээр би яагаад явахгүй юм бэ гэж хүүхдүүчтэй тий. Тэрэн шиг яг хаа бид нар нөгөө тийм нум сум мун харагдаг, сум мун жоох эд шидтэй байх тал руу ч юм уу. Тий одоо эсвэл морь сорь нисдэг. Одоо манай хүүхдийн үлгэрүүд чинь нисдэг морь морь гэл зөндө гардаг шүү дээ тий. Я тиймэрхүү тиймэрхүү юмнуудыг яг үндэснийхээ юмг оруулах нь үндэсний баатартай болчих юмсан л гэсэн л бодол байна гэт одоо яах нь тий бас л айгаад идэв чи гэдэг киноч нь өөрөө ярих тамар мөрчлээ их хэцүү болохоор тий тий штэ тий би тэгээ бас нэг үндэсний баатар гэдээ бас яг энийг ингээл бас ингээ манай Монгол яагаад байхгүй нэгэд ингээд ингээ үтсэн чи манай Монгол өөрөө бас үндэсний баатар нь яг юм дүрсний урлаг дээр бол байхгүй. А тэгтээ нөгөө аман зохиол ардын үлгэр дээр бол манай Монголд бол энэ хүүхдүүд үлгэр ах тий дуурайл авах юм баатрууд бол байсан юм бэ лээ. Тэрийг бол ингээ өөрсдөө ярьдаг. Одоо амгийн наатлын жишээ гэхэжл одоо нөгөө эрхийн мэрэг харваач гээл тий 7 нарыг ингээл үе яасан. За тэгэл нөгөө ямар нөгөө болдгоо бороо үгүй итэр гээл ингээл тий. Тий. Одоо итэр ингээд дүрс дүрсэн дээр ингээ буугаад хүүхэлдэйн кино ч юм уу эсвэл кино ингээ болоод ингээ гарахд болвол энэ бас ингээ айгүй том прожект юм шиг надад санагдаад ди. Тийм тийм бид нар бол яг л наадах чинь л бодоол хийгээл л алтай. Тийм тийм бидний бол яг хав киноны хувьд бол эрхийн мэрэгэн үлгэрээс бол санаа авсан.
Гэхдээ яг хуу сэтгэл нь гэдэг нь өөрөөр яг нөө бодиттой шууд буулгана гэдэг чинь бас өөр штэ тий. Тий. Тэгэхээр бас буулгах тал дээр бол нэлээд өөрчлөлт бол хийн. Гэхдээ яг нөө ажлын нэр маань эрхийн мэргэн явж байгаа. Яг кино гаргахад эрхийн мэргэн нэрээр явах уу эсвэл ажлынхаа нэрийг өөрчлөх үү гэдэг дээр бол мэдээж продюсерын багийнхан нэлж байгаа шийдвэр гаргах бах. Гэхдээ ер нь би яг нөгөө энэ ч задлахад ч яах вэ? Би бас Facebook энэ төр тавьсан л байсан л та. Тэгээ эрхийн мэргэн бид нар сэтэлж тийм харвач тийм хүний атрын тухайл гарах гэдэг ажиллаад байна. За их сонирхолтой байна тий. Аа тэгээд одоо хоёул ингээд яриа маань ингээд нөгөө Монголын кино урлаг руу ингээд шууд хүссэн үсээг хазаагаад орж ийн л та. Аха. Тэгээ одоо би таны бодлоор бас нэг Монголын кино урлаг бас яг хаана явна вэ тий? Таны өөрийн үзэл бодлыг бас нэг сонсмор санагдаад байна л та. Өөрөө ч бас энэ талаар бас өөрийнхөө Facebook дээр бас зарим нэг юм постууд нь бас бичсэн харагдсан тий. Тэгэхээр яг одоо яг аль төвшөнд явна тий? Тэг би ч одоо яг төвшин мөшингийн тодорхойлох хэмжээний хүн бол биш л дээ. Ягаад гэвэл дүнгийн орж ирээд удаагүй байна. Энэ нөгөө том тоогонд ч орж ирээд учир начрын олоо л тий. Аа хүн төчрийг нь ойлгоод дүнгийн явж байгаа юм болохоо би сайн мэдэхгүй. Гэхдээ би бол ингэж л бодд юм л та. Төвшин одоо кино урлагийн төвшин гэд тодорхойлохоор хэцүү юм шиг санагдаад байт тий. Ягаад гэвэл одоо Голливуд хамгийн өндөр төвшин үү гэд бас бодохоор үгүй. Аа. Тэгээ Оскарт нэр дэвшээд шагналаа авдаг кинонууд хамгийн шилдэг кино, энэ дэлхийн хамгийн мундаг кино, хамгийн дээд зэрэглэлийн хамгийн дээд төвшний кино юу гэхлээр бас үгүй байдаг тий. А Канн кино фестивал гэдэг нь өөрөө бас өөр фестивал байдаг тий. Өнгө төрх. Одоо нөгөө юу нь шал өөр байдаг штэ. Үзүүлэлтүүд. Тий үзүүлэлтүүд нь өөр ерөнхийдөө жоохон арт хаус тал руугаа дуурах гэж байгаа санаануудтэй кинонууд юм. Одоо шалгуурууд нь өртлөө өөр идэг. Аа тэгэхээр бол яг киноны төвшин гэж тогтоохот бол жоохон асуудалтай юм шиг байгаа юм. Тэгээд нөгөө commercial кино, арт хаус кино гэдэг тал дээр таллаараа л жоохон ингээл ялгараа тий баримтат кино гэж бас айхтар том юм байна тий. Өчж байгаа байх. А зөвхөн Монголын киноны хувьд болохоор манай алт үеийн кинонууд бол аюу мундаг штэ. Тэгэхээр тий. Тэгэд яг нөгөө одоо тэгэл нөгөө 90-аад оны задрал энтер гэл бүхэл юм задарсан. Тэгэ одоо л яг гарч ирэх хүмүүсүүд ингэж ийм манай кино урлаг хог байна, муухай байна, үзэх юм алга байна гэдэг баггүй. Тэгэд ингээ харахаар Голливуудад бас тийм кинонууд амжих байдаг баггүй. Одоо жишээлбэл нэг инэдмийн гэл нэг юм сонин сонин кинонууд их байдаг шүү дээ. Брүүсэд юу үзчих вэ? Дэмий цаг мэдж ботхоор тий. Тэр чинь бол ер нь яг commercial мөнгөний төлөө одоо бас эсвэл төсвөн их баг тий. Одоо над яг тэр тиймэрхүү юмнууд байдаг. Тэг ямар ч кино индастрид мундаг кино гэж байна. Зүгээр масс зориулсан хөнгөн кино гэж байна. Бүр ямар сони юм бэ гэж бодохоор киноч хүртэл байдаг юм шиг байна. Тэгэхээр нөгөө манайхан хитрхи ингээл Монгол кино тийм муухай байна, болохгүй байна, манайхан муухай байна, болохгүй байна гэдэг их юм. Надад олж хөрөөсгөл санагтаад итгэ. Тэгэл нөгөө нэг хийгээл нөгөө сар болсон кинонууд нь үлдээл тээ. Хүсвэсээ гоо таван хөрөө гэдэг киног одоо хүн болго ярьж чинь тийм хүн болго үзчих чинь үзсэн ч уйтга байлж чинь тийм тухайд бас ямар шүмжлэлт өртчихсэн бид нар бол мэдгүй шттэ. Би чамд хайртайг бол их шүмжлж исэн л гэж би сонсч байсан. Гэтэл өнөөдөр би чамд хайртайг үзэхэд их л гоё өгдөг тийм. Тэгэхээр нүг шилдэг кино гэдэг бол зүгээр хөвчл төвшин мөвшин гэдгээс илүү тухайн цаг үедээ хүлэн шүргэцэн ч шүргдэггүй ч цаг хугацаа явах тусам хүмүүс үзээд идэг хүлэн шүрөөд идэг дахиад тэр киног үзэх болон түрүүний хэлсэж дахиад л юм шинээр ургаж гарч ирээд идэг тий. Тэр зүйл нь л өөрөө киноны төвшин тодорхойлдог байх. Тэхээс юу шиг нэг улсын кино оо нийтээр мэтэр гэж яриа гарч байгаа. Өрөөсөл болчихоо. Тий. За тэгэхээр бас энийг сонсож байгаа тэр дундаа бас кино урлагч ер нь дургүй хүн гэж ер нь тойл ховорхоо тий. Кино үзэдэггүй хүн гэдэр гэж. Хүн гэж баг багвах тий. Тэгэхээр бас бид нар бас энэ кино урлаг гэдэг зүйлийн бас нэг мөн чанар яг энэ юу нэ одоо энэ бусад энэ дүрсний урлагуудаас яугаараа ялгаатай гэдгийг бас нэг ойлгож үзчих хэрэгтэй юм шиг надад санагдаад итгэмээ.
Ахаа, Тий. тий. Тэгэхээр л би бас өөрийнхөө төвшөө подкастыг бас нэг энэ тал руугаа хүмүүст илүү их мэдээлэл өгөх, илүү их ойлгуулах тал дээр бас нэг зочдыг оруулж бас ярих гэж ер нь цааштай төлөвлөд байгаа. Харин ти. Тий. Тэгэх юм бол манайхан бас тэр кино гэдэг нь агуу урлагаас тэр өшөө илүү тэр нөгөө амттай шимттэй юмнуудыг ойлгож амьдралыг бас тэр өнцгөөс нь харах тал руугаа ингэх юм бол бас нэг илүү бас зөв явах юм болов уу гэж боддгийн. Тэгэд ер нь ингээд идэв штэ тий. Уран бүтээлч хүн гэж ярьдаг тий. Тэр чинь ер нь бол ингээд бүтээл хийж байгаа хүмүүсүүдийг хэлээд байгаа тий. Яг уран гэдэг утгаар болж үл яг нөгөө уран бүтээлч хүмүүсүүд уран байхыг аюу бодох хэрэгтэй юм шиг. Уран байна гэдэг нь болохоор одоо яг энэ байгаа одоо нэг нийгэм энэ одоо нэг цаг үеэсээ арай урагшаагаа харцсан тий арай өртөнд гарч гიშхийг ботсон арай илүүг харцсан а хараагүй байсан ч гэсэн нөгөө хийж байгаа юм нь их уран гоё байх ёстой болоо тэгчээч яг уран бүтээлч хүн гэж болоо гэж боддог байхгүй юу а бүтээлч хүмүүсүүд бол их байдаг байна одоо жишээл ойдлч хүн гэхэд их гоё цэвэрхэн нарийн чимхлүүр ойдл хийдэг ойдлч хүн байдаг тий гэтэл жоохон бартаг ойдаг хүмүүсэд байдаг шүү дээ. Ингээл жоохон бартаг ойдсон, оёо моёоны тэндээ жоохон далиж мэлгэсэн ч юм уу тий. Тэр тэгээ хоёлаа л ойдлч юм шүү дээ тий. Тэгэхээр нэг нь болохоор уран гартаа ойдлч ингээл нэг нь бол зүгээр ойдлч ингээл орхичдаг тий. Тэрнтэй адилхан Canon дээр уран бүтээлч гэж явж байгаа хүмүүсэд жоохон уран байх айгу тэгээ нийгмээсээ жоохон урд тарлаг алхаж гიშ гэж харж явал бас хэцүү юм шиг санагдаад итгэх нэг төвшин дээр ирэхэд тиймээ тийм зөв ааха тэгээ тэр тусмаа бол одоо кино урлагч нь одоо бас хамгийн их голлох үүрэг роль хамгийн чухал усуд энийг бол одоо таны одоо яг өнөөдөр одоо хашиж байгаа продюсер юм багийн тэгээ продюсер бол кино урлагч кино бүтээхэд бол хамгийн том үүрэг орол гүйцэтгэдэг хүн шүү дээ тий тийм продюсер одоо манайхан ч их айгүй сайн сүлүүд ойлгоод эхэлчих шиг шүү дээ ааха За тэгэхээр бас нэг кинотой үргэлжлүүлээл бас ингээд холбогдуулаад асуухад ер нь бол манай кино урлаг тэр дунд одоо дөнгөж одоо энэ эхэлж байгаа продюсерын таны хашиж байгаа энэ алб тий энэ маань яг түрүүний нөгөө ярьсантай ингээд холбогдуулаад асуухад яг нийгмээсээ урд нь төрүүлж алхаад ийм уран бүтээл хийх ёстой юм байна гэж гаргаж ирэх ёстой юу эсвэл масс ийм хүсэж ийн гэж уран бүтээлээ гаргаж ирэх ёстой юу Та энэ дээр нэг өөрийнхөө бодлыг хэлэхгүй. Тийм. Гэтэ нэг ууг нь бол урд нь гიშгээл алхаал нэг ийм юм хүндчмөр байна, энийг дуурчмаар байна ч гэдэг юм уу тий. Уг нь бол тэгээд явахыг баг бүхэл процессор хүсэх бах. Тэгээд яг тийм цохиолыг хайх, тийм зүйлийг гаргаж ирэх найруулагч болж авах тий. Явах бах. Гэтэ хамгийн одоо эмгэлтэй юм Монголч төр ер нь бүх орнд адилхан. Кино бол нэг мөнгөтэй аяга холбоотой. Урлагтай аяга их зардал өндөртэй. Урлаг. Урлагт орно. Тийм. Одоо зүгээр нэг зураач бол яг хуу цотн будагтайгаа будаг аваа цотнтойгоо ингээд байж хад толгонд ингээд санаа нь байвал тэрийгээ те ингээд кичтэй ч удаан хугацаагаар ингээд сайхан бодоод зурсан юм таалагдахгүй бол дахин шинээр зураад ингээ явна штэ ганц хүн боттой зүйл аа тэгэх юм бол кино урлаг болох нь нийлмэл урлаг аюулгүй олон хүмүүстэй хамрддаг тэгээд маш их хэмжээний мөнгө гардаг тэгээд тэрийгэ продюсер маань амжилттай байж чадахгүй бол бас дараа дараагийн ажлууд дээр нас их хэцүү үйдэг тийм болохоор бол яг хаа одоо зөндөл тийм зүйлүүд байна л да. Одоо commercial талын продюсерууд, яг арт талын продюсерууд гэл тээ. Тэгэл явчдаг бах. Тэгэхээр нөгөө нь яг тэрх ёстой урд нь гарах ёстой продюсерууд олвол одоо ийм хямдхан юм онцгүй кино хийж хоёр орнд мөнгөний төлөө хэрэггүй өтер гэж хэлэх нь бол бас жоо хэцүү л болчиход байгаа. Уг нь бол ер нь бүгд л сайхан кино игээл нэг бүтээл нь бас нэг хүүхдүүд нь том болчоод манаа вэ чиний хийжсэн штэ гэхэд л хинч уйтгаргүй бүтээл болоод үлдсэн 50 60 жилийн үлдчихсэн байхыг бол хинч гсэн бодсон ш нэг тал уран бүтээл гэж байгаа юмсуу тем чин тэ тэр тал дээр бол жоохон ер нь өрөөсгөл би нөгөө нэг яагаад энийг аягүй сайн ойлгосон бэ гэхэлэр цаад юу вэр
Энэтхэг рүү кино фестивальд явсан, Итали руу кино фестивальд явсан юм л да. За. Тэгээд тэнд очиод ингээд уулзаад ярьчихд ерөөсө бүгдээрийнх нь проблем яг адилхан. Нийтдээ, ер нь дэлхийн нийтдээ. Нийтдээ, тий, нийтдээ л ер нь тийм асуудал нь ерөөсөө л нэг. Тэгэл одоо энэтхэгт гэхэд би нэг аягүй сонин хиндүү одоо нэг санскрит хэл. Санскрит хэл ч одоо ерөөсөө байхгүй болоод устаад алга болсон. Шахав үйл. Багахгүй одоо нэг энтхэд бол их ч ашиглаж яриха болцсон. Тэгсэн чинь нэг найруулагч бүр ингээд бүтэн киноугаа цаг 40 минутын кино хийсэн. Бүгдийн санскрит хэлээр ингээд хийцэн. За. Тэгээд нөгөө нэг доор нь сабтайтлаар хиндүү хэл одоо өөрсдийнхөө хэлээр ингээд орчуулга хийцэн. Тийм кино. Тэрийг бол тэнд одоо ёстой ойлгож яг ингээд кино чадртай бол энтхүү дараад үзээд ойлгохгүй сабтайтлыг л харж ойлгоно. Тэгээ яагаад тийм юм хийж байгаа юм бэ гэхэл нөгөө тэр хил устж аагу алга болох гэдэг байгаа гэдэг утгаар тийм юм хийсэн байгаа байхгүй. А тэрийг хийхдээ мань хүн зээл авсан байна. Тэгээд надад хэлэхдээ нэг 70 80 мянган долларын зээл авсан л гэж хэлчихсэн санагдчихэв. Тэгээл ер нь бараг 8 нүхтэй гуугаал яг л мангар шиг энтгч юм бол ямар амар том киноны зах зээлтэй билээ те тэгж байгаа байхгүй. Тэгээд өшөө тэр мөнгө төгрөг нь хүрэхгүй бас тэгээд дахиж нэм зээл мэл хаваа. Тэгээд киноо гаргаад кино хөөцөөгүй. Тэгээд санскритч дээр юм чинь яг хүн үзэхгүй. Тэгээд хүрхээ шатаад тэгээд байраа цараад яагаад гэдэг. Бүр яг юм адилхан бүгдээрээ. Тэгэд бол тэр нөгөө нэг кино фестивал дээр чинь бол яг коммершл тэр энтгүүдийн тэр том одоо блокбастер кинонууд нь бол орохгүй шүү дээ. Тэгэхээр чинь бол ахтар том том юруугаа явдаг бах. Нэгт хоёрт тэгээд бас арай өөр юунд байсан бах. Одоо баг Оскар Москор л бол явуулдаг байлгүй те. Бас яг л ингээл бид нар шиг тийм одоо яг Монголын уран бүтээлч нар аа шүү дээ. Тэг хөрхи нэг л санаа нь байдаг, мөнгө нь болдгоо те. Тэгэл ингээл гүгээд өгдөг. Яг адилхан Италичч яг адилхан байсан. Тэгээд би бол энэ бүгд л хөрхий киноныхан гэж продюсеруудын хитцүүний хитэн төгрөг оллоод ингээд очир олчих. Нөгөөх нь зарахдгүй яах вэ юу хөөц хөөцгүй юу гэл тээ. Тэгэл мөн найруулагч нар ч гэсэн нэг юм хийдэг. Тэгэл өөрийнхөө хүслээр ингээд жоо хаар тал руугаа хичгэлэр хөөцгүй олчих байх гэж бодоол өөрчлөлтөг юм уу тээ. Тэгэл айгу тийм л адилхан л гэдэг юм билээ хөрхий. Харин тийм ээ. Энэ бас нэг бүхэл газар л зөвхөн Монголдо байгаад байгаа юм болов гэхээр бас үгүй юм билээ тий. Тий үгүй. Агу Холливуд төртлийн проблем байж л байгаа юм биш үү? Бага бага бага. Тий. Лүд ч гэсэн байдаг гэсэн. Одоо ингээл бас л их олон жижиг студиуд байдаг та. Одоо бидний мэддэг том том Warner Brothers энтриг бол бид нар том том юу учраас тэгэл нөгөө дистрибьюторууд нь бол бүр юм дэлхийн worldwide хэмжээнд ажилладаг айхтар том дистрибьюторууд байдаг. Тэгэл тэд нар чинь гаргаад байгаа учраас бид нар киног нь олж үзчихээд байгаа шүү дээ. А гэтэл бол юм жижиг жижиг олон студиуд юмнууд чинь бас л их олон кино байгаа л тэгэл бас яхаа мэдхгүй явж л идэл юм биш л дээ. За за. Та бас Ираны кино урлагаас бас одоо яг сүулт бас нэлээд хүч төрж орж иж шүү дээ тий. Тий. Тэрнээс нэг жоохон мэдээлэл өгөөч. За, би одоо Ираны кинонуудаас хэр чинь хамгийн сүүлд юу үзлээ? Одоо бас л сая одоо Оскар төрөө жилт чинь юу ясан штэ. Нэг найруулагч хүрхи очиж чадаагүй. Би одоо нэг аюултай юм надад байдгийн. Би ерөөс юм нэрч хийжэлдэггүй. Хүний нэр бас хичээж хэрэгтэй мөн тийм асуудалтай. Би яагаад энийг асуугаад байна уу гэхээр бас энийг бас манай монголчууд тэр дундаа үзэгчд эдгээр бас тэр зүсэн бас уран бүтээлчд эдгээр бас нэг бодосоо гэж бодож байна. Иран одоо кино урлагийн нь бол одоо дэлхийн нийтэд бол одоо хүч төр маш том өрсөлдөгч шинээр гарч ирж байна. Хаана аягүй хэцүү те. Тэгтэл улс эх орны байдал нь өөрөө аягүй тийм онцлоготой байгаад байдаг. Тэ? Тэр дотроос ингээд кино урлагийн ингээд бүр ингээд цөм зохиод гараад ирж байна дэлхийн нийт дээр. А тэгтэл манай Монгол ингээд харьцуулаад ингээд харахад улс эх орны байдал бол аягүй тийм тайван намуухан те. А тэгсэн мөртлөө тэд нар бас л адилхан л эдийн засгийн проблемтэй байгаад байгаа. Мөртлөө
Яагаад манай Монголын кино урлаг ингээд бас цөм зөхөө гарч ирч чадахгүй байнаа? Энэ юунда байгаад байгаа юм бол тоо гэд би ингээд бас нэг удаа бодож үзсэн баг. Аа. Тий, энэ талаас нь. Тий. Аа, за бас юм байдаг гэж магадгүй. Би яг Иран гэсэн чинь би одоо яг нэрийн сайн санахгүй байна. Нэг сайн нэг төрөө жилийн юун дээр ирсэн санагдаад тах юм. Улаанбаатар кинофестивал дээр ирсэн Salesman гэдэг нэг кино. За. Тэгээд тэр кино чинь акцим авардс орох гээд тэгсэн чинь нөгөө нэг immigration-ийн асуудлаас болоод оролцож чадаагүй гэдэг нэг юм би санаад байна. Тэр найруулагч болохоор хин гэдэг үлээ нэг их хүсгэр хэлсэн гэдэг юмний нэр санддаг байхгүй. Тэгэд тэрийг бодоод байна. Тэгээд тэр болохоор би болохоор бас ингэж бодсон нөгөө одоо нэг юмэг ингээд жоохон хавчаад боогод штеп. Тэгэхэр бас их юу гэдэг юм болов? Одоо нөгөө хүмүүсүүдийн нөгөө нэг хийх хүсэл эрмэлзэл нь бүр их өшөө өөригөө дайчилд юм болов уу? Дайчилд юм болов тий. Одоо ингээд улам дайчиллал бүрий тэр саад бэрхшээл одоо улс орных нь байдал нь ямар байгаа вэ лээ тий. Тэгэл одоо гадны том хамгийн том фестивал руу ингээд орох очих гэсэн чинь очиж болохгүй байх жишээтэй тий. Тиймэрхүү тиймэрхүү юмнууд дээр бүр ингээд нөгөө нэг хурцлаад идэв гэж бас магадгүй юм. Зүгээр яг чамайг ярихаар л надад тий санагдлаа. Аа. Тий. А бас нэг такси гэдэг нэг кино байсан. Тий. Одоо тэр чинь бас нөгөө юу яачаад тэр найруулагч ч нөө юу байгаа шүү дээ. Эх орноосоо гарч болохгүй. Гарч болохгүй. Тий. Тэгээд бүр 20-д орчод байгаа шүү дээ. Тий. Тий. Тэр зэргийн одоо нөгөө нэг тэр чинь бас нөгөө нэг Иран интерлуу болохоор нөгөө шашинтай бас их холбоотой байдаг болов уу гэж би бодод байна л та. Тэрний нөгөө хийсэн кино нь өөрөө асуудал гараад тэгээ нөхрийг болвол тэрээс явуулж болохгүй болгоцсон шүү дээ. Тэгээ тэр таксигаа өөрөө хийхдээ хөрхий бүр өөрөө бараг камера зогоод өөрөө машинаа өөрөө тоглоод бүх юмаа өөрөө бүх юмаа хийсэн байгаа шүү дээ. Тий, хийгээ явдаг. Тэн дээр аягүй хөрхөн бас нөгөө юу их хүндэгддэг шүү дээ. Нөгөө копирайттай асуудал, оюуны өмчийн асуудал тий. Хадаа нөгөө кинонод тулгаалагдтал тэн дээр нөгөө DVD зараад өгдөг санджаа зүгтэй тий. Тийм, тиймэрхүү юмнууд аягүй хөрхөн хүндцэн байдаг. Тэгээд сая одоо бас нөгөө нэг яалаа шүү дээ. Арсын бас нэг найруулагч очиж ирсэнгүү шүү дээ. Бас сонгогдсон тий. Одоо жил хүлээсэн. Оскарт бас чад. Тий, ижил хүстэн болон нөгөө Путин эсрэг дуугардаг найруулагч маань бас тэгэл явж чадсангүй гэж сонсон. Гэтэ бид тэр киног нь бол олж үзэж чадаагүй л байгаа. Тий, тэгэхээр одоо би сайн хэлж мэдэхгүй нэ. Манай Монголын асуудал тэр хичнээн ингээд Ираны одоо тэр такси гэдэг киног баг өөрөө хийсэн гэсэн хэрнээсээ төсөв нь бол бас нэлээд өндөр байсан. Salesman-ийн төсөв, salesman бол маш том project харагдчихсан. Нэг үзэж байхад бол тэгэхээр яг хуу энэ гадаад холбоо гадны одоо манайхан бас нэг хэл мэдэхгүй асуудал. Аа яг. Тэгэхээр нөө өөрийнхөө төслийг гадныхан гадны одоо энэ төсөл том том продюсерийн багууд байна. Төшөө нөгөө нэг юм кино урлагийг дэмждэг янз бүрийн сангууд байдаг тий. Тэдэрт ингээд төслүүдээ ингээд гой зүв ингээд танилцуулаад хэлэлцээ устсан хүмүүсүүд тий. Танилцуулаад эхний одоо эхний хэлч нь одоо нөгөө эхлэлийн төсвөө авдаг тий. Тэгээд тэрнийг нь сайн байх юм бол продюсерууд үгүй чинь найтайхан байна гэдээ үргэлжлээд ордог. Тэгээд энэ чинь айгүй урт хугацаанд үргэлжилдэг гадны кино. Манайх болохоор их бие өнхөө хугацаанд гэс хийгээл нөгөө нэг яагаад гэхэл нү зураг авалт эхлэлэл бол нөгөө чочог ирэх гэж байгаа юм шиг мөнгө урсчдаг учраас. Тэгээд тэрэндээ баригдаад айгүй бие өнхөө хугацаанд яг үзүүлэх гэсэн юм аа жоох үзүүлж чадахгүй. Аа яг хийсэн юмнууд маань бол зарим нэг юмнууд нь дүрс болно. Дүрсэл гайгүй аадамаа. Дуу тий. Дуу судалтай манайхан бол жоон гологддөг. Аа яг ингээд бэлэн болсон төрлс одоо зур ботцсон. Төслүүдээ гадагш нь яг ингээд нөгөө продюсерууд болно. Бусад дэмжигч нарыг төсөл дэмжигч нарыг олоход хилний асуудал их гардаг байх гэж би бас боджээ. Би болоход би энэ тал дээр бодсон юм аялах уу. Аа. Тий, яг төрөний нөө өөрөдөө сүйд хэлсэн юу. Манай уран бүтээлчид өөрсдөд нь бас байгаа болоо гэж би хараад байгаа байхгүй. Аа. Тий. Бид нар өөрсдөө яг
айгуу сайн боловсрох хэрэгтэй. Яг Тэр үнэ. дундаа одоо бас цаг хугацаа нь арай бас болоогүй болоо гэж би бодоо, боловсрж яваа л да. Гэхдээ бид нар бас нэг 10 жилийн дараа гэхэд бас нэг тэр төвшөнд очих болоо гэж би бас хараад байгаа юм. Тийм Тэг, тийм. тэгэхээр уран бүтээлч бид нар өөрсдөө бас нэлээд сайн өөрөө өөрсдөө хөгжүүлэх, өөрөө өөрсдөө боловсруулах дэлхий юу хийж гээ, бид юу хийж гээ гэдгийг бас нэг харьцуулж хардаг тий байх хэрэгтэй юм болоо. Тэгээ би бас ингэж бодсон байхгүй юу. За өнөөдөр дэлхийн одоо одоо жишээ нөгөө том том тэр пикчерсүүд Warner Bros ч гэдэг юм уу тий Universal Pictures эдэр хөрөнгө мөнгөний бүгдийн шийдэл. За Монгол дээр шууд нэг хөрөнгө оруулалтыг ингээ хайя. За аватарыг хийсэн хөрөнгө оруулалтыг Монголд оруулъя. Аватарын хэмжээний кино уран бүтээлчд нь хийж чадах уу? Гэт ингээ ороод ирвэл бид өнөөдөр бэлэн байна уу? Гэдэг юм яригдах гээд байгаа байхгүй. Тийм. Энэ дээр нөгөө нэг ийм юм шиг байлаа. Ажилласнаар бол яг манай нөгөө нэг Монгол уугныг зураг авъя гэвэл бас их гой гой байгаль, сонин сонин онцлог бүтцүүд тий их байдаг. Тэн дээр бол ингээд гадны төсөл зөвхөн одоо яг Монгол нөгөө нэг боловсон хүчин биш. Одоо боловсон хүчин хоёулаа түр архивчээ л та. Боловсон хүчин биш яг одоо манай дээр ирж зураг авах. Одоо нэг гадны том студийн нэг том төслийн киноны одоо нэг хэсэгэн хэсгийг манай Монголд одоо гой одоо Mad Max-ын тэр актер хэлсдэ хэсгийг гой дээр ирээд авъя гэж бодъё тий. Тэгэхээр манайх дэд бүтц нэг түр тайв юм уу? Хоёрдогт болохоор киноны одоо энэ киног дэмжих хууль одоо тэр үндэс нь бас их юм уу? А тэр хүмүүсүүд маш их тоног төхөөрөмж чирээл ирнэ гэж байдгүй. Эндээс бол ингээ эрэхтэн түрээсэлдэг тий. Тэгээ түрээслээд одоо ингээ тэр зураг мурга авчаал тэр бүх тэр айхтэр одоо 8К-аар авдаг болсон дээ сүлээ. Тэр айхтэр том том дүрсүүдээ хадгалах, хуулах тий. Одоо ингээ нөгөө нэг процесс хийх нэг тийм одоо студ байж ах хэвээр ч юм уу тий. Тиймэрхүү нөгөө дид бүтцийн асуудлаас болж маш их Монгол руу бол хүмүүсүүд ерөөсөө кино зураг авъя гэдэг юу бол алхам бол хийдгүү. Ер нь бол бас бодохгүй боддог. Одоо боддог гэж байгаа Марко Поло төр ч бас бодсон л юм биш л дээ тий. Тийштэй тий. Тий. А тэгээд ер нь одоо энэ Чингисийн тухай кино ингээл урд хай төршүүд бол хийгээл юм тий. Тэд нар бол бас ууш бодж л байгаа шүү дээ. А тэгтээ нөгөө нэг төрдөд бүтсэнд байхгүй. А тэгээд бас нэг хуулийн тал дээр бас их том юм байгаа даа. Одоо нөгөө нэг tax deduction буюу нөгөө татврын өнгөлт гэж юм аюу олон орнд байдаг. Canon тийм movie tax deduction гэж зүйл байдаг байхгүй. А тэн дээр бол маш олон татруудыг бол хөнгөлж өгдөг. Одоо зөвхөн одоо хүний одоо нэг ажилч одоо нэг жүжигчний гар дээр тавьж байгаа цалин одоо найруулагч энэ төргээд хүмүүсүүд яг ажлын үйлс гэдэг юмнаас бусад бараг ихэнх нь одоо нэг татрын хөнгөлтөнд орчдөг байхгүй тухайнаас одоо нэг хувилцсан хуулийн одоо үйлчлэгээ авах тий тоног төхөөрөмж түрээслэх тэгэн гута янз бүрийн нэг одоо юмнууд өгдөг штэ production cost буюу одоо нэг яг зураг авалтын үед гарч байгаа янз бүрийн зардлууд байна тий. Ингээд нэг түрээсэлдэг штэ. Тэр түрээслэх асуудал дээр ч юм уу. Гэл ер нь бол аюулгүй олон зүйл төр нэг татрын өнгөлт үзүүлдэг байхгүй. А манайх бол нэг тийм юм байхгүй. Тэгээ сайн нэг хууль одоо нэг төлөвлөд ийсэн. Тэгээ тэр маань чимээгүй болчих шиг болсон. Тэн дээр бол яг гаднаас гадны өрөнгө оруулдаг студиуд орж ир зураг авах. А манайхтай хамтарч ингээд манай дээр ихэнх хувьтай зураг авах юм бол нийт хөрөнгө оруулалтын 30% нь манай улсаас га буцааж нөхөн олгороо олох нь молгоно гэсэн уг нь их нааштай юмуттай байсан. Залт гэсэн бэлээ би бас ганц нэг юм харж ирсэн. А тиймхүү тиймэрхүү зүйлүүд маань эргээгээд биднэрт нөгөө нэг айгүй том боломжийг өгч байгаа. А манай одоо яг боловсон хүчин тал руугаа хойлоо одоо буцаад орох юм бол нөгөө яг энэ чигт үц тал байгаа шүү дээ тийм гадныхаа чирэг. А гадныхаа яг одоо манай боловсон хүчин тал руугаа орж ир. Манад хамгийн том асуудал хэллийн асуудал. Тэний бол одоо хамгийн ихэнд тавих юм. А жишээлбэл одоо нөгөө манай тансаг хилэмсгээд одоо манай кинонууд Монголын баруун бүхэл киноны одоо нөгөө визуал эффектүүд болон тэр спешиал эффектүүдийг хийдэг студ байдаг тансаг гэж сал байдаг. А тэрний нөгөө нэг одоо нөгөө жүжигчэн амар сайхан маань болохоор гадныхан авчирсан одоо энэ чинь Монгол кино зураг авалт хийгээд авчихсан.
Тэд нар бол ингээд нэлээд олон юм тийм тусгай эффектний асуудалтай тийм төрсөд авах хэрэгтэй, сценүүд авах хэрэгтэй гэдэг юм болоод. Тэгэд нөгөө нэг мана тэр хүмүүсүүдийн одоо тэр Монгол ийм хүмүүсүүд ингээд хийдэг юм аа гэж үзүүлэхэд гайхсан гэж байгаа байхгүй юу? Хөөх танах ийм юм хийдэг юм уу? Бүр ингээд хийчих чам уу гэд гайхаад. Тэгээд өө ин чинь тэгвэл гадагшаа ингээд заавал тест студид ингээд авах юм байхгүй маань энэ хэр том студид хэдэн ажилтгүй юм уу тэр нэг их зөө хүн ажилтгүй бүр гайхахаар үз. Тэгээд 3 4 хүн үнэл ингээд сууж идэг юм байгаа аахгүй. Тэгээд тоног төхөрөмж нь тийм амар нөгөө голиудын актер том том юм байна уу болохоос үгүй тэл манайхан жаах хөрхө монголчлол бол болцоогоор хийчихэж байгаа. А тэгээд тэр нөгөө цагаан адаг кинондыг болохоор бас маш их график ажил ашигласан. А нэг фестивалуудаар яваад байхад битрэг график ашигласан байна гэж хүмүүсэд мэдэхгүйсэн. Киноных нь өөрсдөө шүү дээ. Танах ямар айхтар үндэ төсөвтэй кино вэ? Та нар юунд дөр очиж? Яа дээр шанера дөр очиж цугаг авсан юм уу? Эсвэл барьсан юм уу гэж гайхаад байсан. Ааха. Тэр ерөнхийдөө бол яг боловсон хүчний чадрын хувьд бол зурглаачийн хувьд ч гэсэн манай бол сайн сайн зурглаач нар байна. Зураач нарыг бол одоо манай нуур хурш бол манай зураач нарыг бол ер нь бол их их олноор навч явдаг болсон шүү дээ. Аа. Кино, янз бүрийн кино гэх мэт манай ер нь одоо их сайн сайн зураач нар бол бүгд хуршаага их олон кинонд явж одоо ажиллаж байгаа. Аа. Тэгэхээр ингээ зураач нар, зураглаач нар одоо энэ тусгай дефектийн компьютер графикийн ажлууд байна тий. Гэх мэтчлээ айгүй олон юм дээр бол манай болгосон хүчний бол чадвар нь бол хайрцангу гайгүй болтол төвшөнд нь хөрн гэдэгт бол би олж байгаа итгэдэг болсон сүлээд. Аа. Хилний асуудал байна. Тэгээд мэдээж нөгөө нэг шин тоног төхөөрөмж, тоног технологиг оруулж ирж суулшуулах тий. Тэр асуудлууд бас их байна. Тэмхүү тэмхүү юм дээр нэлээл ажиллах хэрэгтэй л дээ. Сурхал. Тий. Тэгээд ингээд энэ бүгдийг ингээд бүхэлд нь ингээд хараад үзэхэд манай Монголд одоогийн байдлаар бол энэ кино урлаг дэд бүтэс талаасаач теэр ер нь бүх талаасаа ер нь жоох ингээд юм бүх юм нь ингээд шин орчин болчиход байгаа юм шиг харагдаж байгаа тий. Тий, тий яг үнэ шин тэгээд одоо кицүүч их наашин гэхтэй. Гэхдээ нэг нөгөө талаас нь арах юм бол аюу их болцоо байгаа. Шин боломжууд энэ дээр бас байна тий. Байгаа байгаа. Орон зайд байгаад байгаа юм шиг надад санагдаад байна. Тий, байлгүй яах вэ? Аюу олон одоо нөх ашиглаж чадах юм бол аюух боломжууд байгаад байгаа. Тэрийг яг ашиглаж чадахгүй. Надад жишээлбэл нөгөө нэг найруулагч Бямбах. Аюурцан цохолч юм. Хөтрийн хүн гэдэг цохол өгдөг. Тэр цохолээс хүн одоо үнслээд аюу олон жилийн турш кино цохолын бичээд тэр цохолоо болохоор одоо продюсер Ариун агч буюу Бямбахын мань ихнэр манай нөгөө урлагийн зөвлөлийн Ариун агч бүгдээ сайхан зохиолоо орчуулаа тий тэр аяга мундаг байгаахгүй бүх юм анги орчуулад ингээд тэгээд одоо Кани кино фестивалын дэгрэгдэх бас нэг тийм кино зохиолыг ингээд шалгаруулад тодорхой хэмжээний эхлэлийн одоо нэг фандинг хийдэг санхүүжилтийн оруулж ирдэг нүгдэг гэхдээ тодорхой хэмжээний одоо эхний энэ зохиолын таалагдлаа одоо энэ зохиолын дагуу ингээд энийг эхлэхэд гэдэг утгаараа ингээд эхлэлийн одоо нэг санхүүжилтийг өгдөг. Тэгээд тийм юмд бол ингээд тэнцээд өөрийнхөө санхүүжилтийг авч явах жишээтэй. Тэгээд төрүүлжлийн кан дээр бол яригдчихсэн шүү дээ. Тэгээд тэгэхээр ер нь бол боломж байгаад байгаа байхгүй юу? Тийм байх, тийм байх. Тийм, тийм. Тэгэхээр нөгөө нэг хил авахгүй, харилцаа холбоогоо хөгжүүлж чадахгүй одоо нөгөө тийм одоо тэр ч үүдэг гадаад харилцаа холбоо тий. Аа. Тал дээрээ жоохон юу авахгүй байгаа гэхэл бах. Гэхдээ одоо зүгээр айгүй аюу гоёор бодоход бид нар ч одоо ингээл нэлээд 30 гарчлаа шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө залуу үе маань одоо аль хэдийн сургууль гадаад мадад руу яваа, сургууль соёлоо төгсөөд хилтэй устаа болоод ингээл ирж авах үе маань аль хэзээний ирээд ингээл ажиллаад ингээл эхэлж байгаа тий. Тэгэхээр бас нөгөө нэг юм маань их өөр болоод ирэх болов уу гэж бодод байл та. Дахиад нэг 10 жилийн дараа гэхэд тий. Магадгүй тий бүр мундаг болцсон. Бүр л одоо сайн болцсон гараад ирэх болов уу гэж бас би бас найдаал хараад гордол вэ штэ. Тэгээд бас өөрөө бас энд нэг бас нэг тодорхой хэмжээний хувь нэмэр оруулчих гал үзэл мэн тий. Харин. За за. За ойлголоо. Өнөөдөр бас та их сайхан
сэдвэр. За тэгэхэд кино урлаг гэдэг бол өөрөө хүнийг, хүн төрөлхтнийг, би үр хүн төрөлхтнөөр нь хэлэх дуртай. Одоо ганц одоо соёлжуулдаг, гэгээрүүлдэг бас энэ урлагаар бас хүнийг бас яаж л одоо хазаалхаж болох үз бас буруу тал руу нь ашиглуул тээ. Ийм бас тун одоо эвгүй урлаг юм болов уу гэж би бас бодоод идэх юм. Тэ хүний сэтгэл зүйд хамгийн их нөлөөлч чаддаг бас эвгүй баримтат кинонууд бас зарим нэг орнуудад бүр өдөн хатгалаг хийсэн, зарим нэг үндсдэн тэр чигээр нустгасан ч гэдэг юм нөлөөсөн түүхүүд бас байдгийн байлээ. Тэр энэ өөрөө цаагуура далд утгаараа цаагуура маш хүчтэй урлаг юм болов. Тий. Кино урлаг нөгөө юм шиг байгаа. Нийлмэл урлаг гэж уус юм болгоддаг. Уран зохиол тий. Уран зохиол, уран зураг, хөгжим гэт ингээд энэ гурван үндсэн урлагийн үндсэн гурван төрлийг нийлүүлсэн нийлмэл урлаг шүү дээ тий. Тэгэхээр бүгд нөгөө нэг зөвхөн ингээд уншихаар төсөөлдөг тий. Ном ингээд бид уншихаар ингээд өөрийгөө тэр гол дүрт нь тавьж бодоод төсөөлөл ингээд явдаг. Аа тэгэнгүүт кино бол бүр ингээд төрсөөч хамгийн үзүүлээд тэгээд тэр уран зохиолын савж байгаа тэр мэдрэмж тэр зохиолоос авч байгаа тэр мэдрэмжийг давхар өгөөд тэгээд чихэр чинь ингээд давхар ороод нөгөө хүний нөгөө мэдрэхүүн эргэтэнгүүд шүү дээ. Тэтэ сонс ингээд бүр ингээд мэдрэх харах үзэх гэдэг энэ бүх мэдрэмжүүдийг ч өнөрлөхөөс бусдаг юм л зэрэг ажиллуулчихдаг болохоор аюу хүчтэй хүн тусдаг юм шиг аа. Тийм байна. Тэгээ одоо энэ кино урлагч өөрөө одоо бүр ингээд 3D болгоо хажуу давчих гээд байна шүү дээ. Өнөрлүүлээд байгаа шүү 4D. Гэвэл технологи өөрөө хөгжихийн хэрээр бас үзүүлж байгаа, харуулж байгаа, хэлэх гээд байгаа юмнууд нь бас илүү хөгжихөл хэрэгтэй байгаа юм л да тий. Тий, яг үнэ. За за. За ингээд та бүхэн бас яриа бас энэ төрөд өндөрлөе гэж бодож байна. Ба зөв нэгэн удаа ярьчлаа. Тэгэл энэ чэнэс бас кино урлаг сонирхдаг. За энэ чиглэлээр бас бодсон сансан зүйлээ хий бодож байгаа усуудад бас нёгийг бодож хоёрыг тунгаалгасан подкаст болж байгаа болоо гэж бодож байна. Дээрээс нь кино үзэх дуртай усуудад бас кино гэдэг чинь нэрээ ийм юм ба штэ. Нэрээ бид нар бас ингэх ёстой юм ба штэ гэж бодуулсан болов уу гэж би хөвдөө тэгж харж байна. Таны хувьд? Харин тийм би ч одоо нөгөө нэг кино урлагт ороод удаагүй байгаа тийм киноны салбар руу ороод удаагүй байгаа болохоор өөрөө их голдог. Тэгээд намайг айгүй голхгүйгээр оруулж подкаст дуурж оруулсанд маш их баярлалаа. Тэгээд үдсэн хүмүүсүүд маань одоо бас нэг жохон гэсэн нэмэртэй бас сонсоод бас өгөөчтэй байж чадсан бол их баярлах байна. Тэгээд За баярлалаа. Өнөөдөр бас өөрийнхөө мэдсэн харсан зүйлсүүдээ бас нэг нүгөө хуваалцаж өгсөн баярлалаа. За тийм ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бид нэр өөрийн тань ярианаас болвол манай монголчууд тэр дундаа монгол хүүхдүүд маань бас тун утгагүй бас нэг гоё үндэснийхээ баатартай болох юм бай. Тэ? Тэр энэ үндэсний баатар бүтээх энэ үйл ажилдаа бити бас юу яагаараа хүч хөдөлмөрөө бас тарамдуулаараа яг л өшөө ирчлээл ингээ хийгэрээ гэдгийг бас олон олон үзэгч сонсогчдын өмнөөс хүсэх байна. Ажлын өндөр амжилт. За та хоёрт ч гэсэн. За баяртай. За баяртай.